Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Нартай сайхан алар өдрийн мэндийг өдгч хүүхдүүд та бүхэндээ хүргэе. Сонирхолтой бас мэдүүлжтэй зүйлэр дүүрэн эрчим хүчний үнц нэвтрүүлэг маань эхлэж байна. Найзууд та нар энэ удаагийн дугаараар ямар зүдийг онцлоо ярих юм болоо гэж бодож байна уу? Тэгвэл энэ удаагийн дугаараар дулааны эрчим хүч гэж юу болох? Түүнийг яаж хэнийг тухай мэдэж авах юм? Нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай найзуудаа. Манай улс далайд гарцгүй. Харин өндөр уул нуруугаар хүрээлэгдсэн бөгөөд далайн түвшнөөс дээш 1580 метрт байрлах нутаг дэвсгэртэй. Тийм ч учраас их газрын эрсдэс хахир ширүүн уур амьсгалтай. Өвлийн үлрэлд Монгол орны баруун хойд хэсэгт агарын хамгийн бага үнэмлэхүй температур болох 50 хэмийн хүйтэн болдог гэдгээр бодохоор баггүй хүйтэрдэг байгав биз. Тэгвэл хүйтрлийг дагаад олон асуудлууд гарч ирдгийн нэг нь дулаахан байх. Төвсүүрэн газарт дулааныг станц дамжуулдаг бөгөөд Улаанбаатар, Дархан, Эрдэнэт, Чойбалсан, Далан Задгад гих хотууд дулаан болон цахилгаан эрчим хүчийг хослон үйлдвэрлэдэг төвлөрсөн системтэй. Эдгээр станцууд дулааныг орон сууц, албан газар, сургууль болон цэцэрлэг гих мэт барилгуудад эрчим хүчийг үйлдвэрлэсэн өртгөөсөө хоёр дахин хямдар хэрэглэгчдэд түгээдэг бол гэр хорооллолд амьдрын суудаг хүмүүс өөрсдөө дулааны бэлтгэлээ ханган нүүрстүлээгээ бэлтгэдэг юм байна. Гисэн хэдий ч эдгээрийн аль нч байсан цахилгаан эрчим хүчтэй адилхан маш их зардлыг бий болгодог. Одоо нэгэн тооцоолыг хийгээд үзье л дээ. 50 м квадрат талбайтай орон сууцны нэг үрх айл өвлийн үлрэлд 25,000 төгрөг төлөөд дулаахан 5 тухтай амьдардаг бол энэ мөнгөөр гэр хорооллын нэг айл 8 шуудаа нүүрс авч дунджаар 16 хоног л дулаахан байж чаддгийг. Хүүхдүүд та нар саний мэдээллийг үзээд бидний дулаахан байхад тусалдаг дулаан фар, халуун, фишинг гэсэндээ ажиллахын тулд мөнгө хэрэгтэй болтыг ойлгов уу? Хэрвээ дулаанаа хэмнэвэл өнгөөч гэсэндээ хинэж байгаа гэсэн үг юм байна шүү дээ. Тэгвэл одоо бүгдээрээ дулаанаа хэрхэн хэмнэж болох талаар мэдээллийг үздцгээе. Эрт байгаа дулаан агаар хоёр үндсэн хэлбэрээр гадагшаа алдагддаг. Энэ нь хаших хийсийн алдагдал буюу ханнас. Агаар нэвтрэлтийн алдагдал буюу барилгын хаалга, цонхны зай завсраас дулаан агаар алдагддаг байна. Мөн салхичлуулалт буюу цонх онгойлгох үед өрөөний доторх дулаан агаар гадны хүйтэн агаараа солигдсон дулаан алдахад хүргэдэг. Бидний өвөг дээдс тэмний чиний нүхээр тэмээ чиний том жавар ордог гэж хэлдэг нь ийм учиртай байх нэ. Тэгэхээр өвлийн үйлрэлд хаалга цонхоо бага онгойлгож сайтар дулаалга хийх хэрэгтэй байх нэ. Ингээд өргөжлүүлэн мэдээлэлээ хүлээ авцгаая. Альва юмд тооцоотой хандна гэдэг аривч хямгач байхын үндэс мөн. Монголчууд бүх зүйлдээ баримжаагаар хандаад сурчсан ард түмэн. Танайх жилд хэдийн хэмжээний түлш хэрэгэлдэг вэ гэж асуувал хоёр машин мод эсвэл нэг машин үрс гэж хариулах нь ээлбэг. Тэгвэл нэг машин үрс нь 5 тонн орчим гэсэн үг. Хэрвээ наривчилж судлаад үзвэл өрхийн төсвийн нилээд хэсэг нь түлэн зарцуулагддаг нь харагдана. Хэрвээ дулаан сууц барих буюу орон сууцаа шаардлагын түвшинд хүртэл дулаалж чадвал ихээхэн хэмнэлтийг бий болгох боломжтой. Дулаанаа хэмнэснээр мөнгөө хэмнэ гэж нэвтрүүлгийн туршид хэлсээр байгаа шүү дээ. Тэгвэл дулаанаа хэмнэснээр хэр их мөнгө хэмнэж болох талаар харуулсан судалгааг бүгдээрээ үздцгээе. Монгол улсын хэмжээнд хүмүүр өөрийн байр сууц орон гэрээ дулаалснаар хэр их эрчим хүч зардал хэмнэхийг тооцвол барагдахгүй. Тэгвэл зөвхөн Улаанбаатар хотод байгаа 426 угсрамл барилгыг дулаалснаар ямар хэмжээний хэмнэлт гаргаж болох судалгааг хамтдаа харцгаая. 750 сая киловатт дулааны эрчим хүч, 562,500 тонн нүүрс, 13.9 тэрбум төгрөг, 843,750 тонн нүүрс төрөгчийн хий,
7.5 сая метр квадрат талбай бүхий орон сууцны барилгыг халаах шинэ үүсгүүртэй болно. Энэ нь нэг өрхийг 75 метр квадрат талбай бүхий орон сууцанд оруулна гэж үзвэл нийт 100 мянган өрхийг орон сууцаар хангах боломж бүрдүүлэх хэмжээ юм. Барилгын нэгж талбайн үнийг ойролцоогоор 1 сая төгрөг гэж үзвэл манай улсын эдийн засаг 7.5 их найд төгрөгөөр өргөжих боломжтой болно гэсэн үг юм. Хүүхэд багчууд маань нэвтрүүлгээ үзээд олон зүйлийг ойлгосон байхаа гэдэгт итгэлтэй байна. Хүн бүр өвлийн удирдалд өөртөө амьдарч байгаа байр суурьцаа сайдар дулаалж чадах юм бол эрчим хүч мөнгөө химээ засахгүй нэр төлөө нүрдээ зарцуулалт ч гэсэндэ багсан улмаар хотын агарын бохирдолд ч гэсэндэ сайн нөлөө үзүүлэх юм байна шүү. За ингээд энэ үрээд өнөөдрийн манай нэвтрүүлэг өндөрлөж байна. Хамтдаа байсан бүх үзэгчдэд маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа түр баяртай нэ за та. Эрчим хүчээ хэмнэж илүү хийг бүтээцгээе.